За, hello guys. Тэгээд ерөөсөө ойр дуулцалдаагүй. Тэгээд ерөөсөө бичлэг хийгээгүй удчихсан чинь ер нь амар эвгүй юм байна. Би одоо 6 сар төгснө. Биш ээ, одоо 5 сарын 20-нд нэр хонхны баяртай байхгүй юу? Тэгээд одоо 4 сарын 8 өнөөдөр. Тэгээд одоо 6 7 хоног юм уу, 5 7 хоногийн дараа. 4 сарын 7. 7. Тийм ээ. Тийм ээ, өнөөдөр 4 сарын 7 байсан юм ээ. Тэгээд зариггүй л үгүй, 8 биздэггүй нүү. Аа, за. Дондроид жоохон алдсан юм болов уу гэж бодсон юм. Учка ирж байгаа юм уу? Хай. Анда фэнүүдтэй мэдлээрэй. Hi guys. Манай продактыг дэмждэг маш их баярлалаа. Аа, тий, юу те? Анда нэрээ 500 subscribe хүрсэн шүү дээ. Тийм үү? Yes. За тэ. Үнэн ч пенүүдтэй удахгүй бэлэг өгнө. Аа, тий. Өнөр бэлэг мэлэг өгж болно шүү дээ. Одоо ер нь бол жоохон гадуур алхахыг гэж бодож байгаа. Ер нь ингээд гадуур ингээд явахдаа ерөөсөө утсаа гаргаж бичлэг хийхгүй байгаа заяа. Яагаад гэвэл ингээд ойрт ерөөсөө блог хийгээгүй, ямар ч бичлэг хийгээгүй, тэгээд ерөөсөө бичлэг хийж чадахгүй байгаа. Тэгээд өнөөдрөөс ахуулаад би амар гоё ингээд бичлэг хийнэ заяа. За, баярлаа. За guys. Мэдээж бит хоёр. Мэдээ Юу вэ? бит хоёр. Хаач байсан бит хоёр. Бас бит хоёр л байдаг. Хоёр хүн байхгүй гэж. За, мэдээж дахин бильярд. Мэдээж одноо. За, бүгд тэр одноогийн цохилтыг харцгаая заяа. Яа. Ваа, гал гал гэж мэгэж байхгүй. Дахин нэг цохилт. Яа, орсон. Хоёр дахь дээр орлоо шүү дээ. Одноо хараагш. За, hi guys, би найзан дээр ирсэн бай. За, дахиад. Бид хоёр ананас идэж байна. Одоо бид хоёр шөлтөө ол хийж идэн, тийм ээ, анда? Аа. Яа, реклам, реклам. За guys, эрийг та манай найз Оросоос надад би чи авчирсан. Ой, нэг нь буцаа ий. Нэгийг авчих гэсэн чинь нөгөөдийг нь буцаагаад ийг ингээ гүрийгээ суудах юм уу гэж яриад байгаа. За, энд юу орсон бэ гэвэл энэ ногоо байцаа амтад шинжүү хоёрыг хийсэн. Тэгээд мах хэр хэмжээгээр хийсэн амтаа. Мах уу? Зөндөөс төгөхгүй. Тэгэд гойм маань энд харагдаж байна. Манай пүнтүүз. Пүнтүүцдээс амар гоё хууцаа их чинь бит хоёр. Хэвээ янзын хууцаа. Тэгээд тэрний дараа Йоо, мэдээж энэ мөөгийг хийн. Энэ мөөг амар гоё ба. Янз чанга. Дэчангүй, дэчангүй. Энэ мэдээж ишээ харахаар Мишка. Өө, надаас айгаа зутаачлаа. Мишка. Мишка амар хөөрхөн байгааз. Мишка миний хашлыг хөдөлгöd байгаа. Янзлахгүй. За, тэгээд. За guys, энийг хартаа. Бит хоёрын хийсэн хоол янзын багаз. Йоо, шүл мүлэн бүр үн nice тэхүү. Яа. Тэр нэгсэн бол ахиухан ичдэг байж тээ. Тэгвэл бүр удын ш дандаа. Аа, нааша ганц буудаг байсан биш үү? Наад чи буудаж тэмэгтүүдийг авах чах. Пат гэхгүй тий. Бод харгач чи зүгээр тамраг байна харгач чи.